Яа, энэ ёстой муухай маа. Энэ бол ёстой муухай маа. Үгүй. Энэ зөөл юмнууд нь ёстой заваан юм аа. За, бүгдээрээ сайн байцгаана уу, бүгдэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе. За, тэгээд өнөөдрийн бичлэгээрээ яах вэ гэхээр маш сонирхолтой. Маш сонирхолтой заа. За яг хав. Тэгээд идэх юмтай хамааралтай. Тэгээд ер нь жоохон хэт эмзэг болон тэр жаах. За, тэгээд ээж үзэж байвал гэхдээ гараарай. Та бол харж чадахгүй шүү, ээж. За, тэгээд энэ бичлэгэн дээр би их эвгүй эвгүй юмнууд идэх гэж байна. Амьдралдаа хэзээ ч идэж байгаагүй, заримд нь бол бүр хүрч ч үзэж байгаагүй юмнууд идэх гэж байна. За, тэгээд энэ юу вэ гэхээр та бүхэнд одоо харуулцгаая. За, тэгэхээр одоо бүгдээр явж өтөө авцгаая. Өтөө оройн хоолоо авцгаая. За, эндээс хоол авах даа. За, ийшээ мотоцикло парклаад ай явж байхдаа шууд буучлаа. За, одоо идэх юм айцгаая. Юу идэх вэ? Юу идэх? За. Эднээс одоо идэж үзнэ. Яана чаддаг байгаа. За, энэ ах бол шууд авч гин. Яа, энэ бас л эвгүй хог байна. За, энэ бол царцаа байна. Энэ бол хар хорхой байна. Энэ бас нэг царцаа юм шиг байна. Царцаа байна. Энэ бол авгалдай байна. What's this? Frog. What? Frog. Аа, энэ болохоор ийм шарсан мэлхий юм байна. За, энэ бол юу? За, эндээс авнаа. Ой, тэгмо тэгмо. Энээс гурвыг чи. Шарсан мэлхийнээс нь хоёр мэлхий, хоёр царцаа, хоёр хар хорхой. Хоёр мэлхий, ийм хоёр гурван ширхэг өт. Энэ болохоор авгалдай хоёр ширхэг, царцаа нэг ширхэг. Тэгээд энэ ялаа юм шиг байх юм. Сонинд ялаа юм байна. За, жоом нэг ширхэг. Тэгээ хар хорхой хоёр ширхэг. За, ингээд. How much is it? เฮ้ยก็ได้ครับเอาใส่เลยเอาใส่เลยนี่พี่เขาแถมมา Oh, thank you. It's only 10 baht. Энэ ингээ 1000 төгрөг боллоо. За, тэгээ юуны магад идээд огиод байвал араас нь газ жимс идэнэ гээд хам боргоцоо авчлаа. Хурц юм ширүүн кислотатай амттай болохоор нэг энэ өт мөтнийх нь заваан амт нь шууд байхгүй болчих байх гэж бодлоо. Тэгээ одоо 7-Eleven орж нэг Coca-Cola аваад тэгээд ер нь бол харъя да. За, тэгээд энэ юм магад хордлого гусчиж магадгүй. Нэг кола авчи. Can you hold it? За, эхнийх за хоёр ширхэг бах мэлхий байна. За, дараа нь хоёр ширхэг царцаа. Тэгээ хар хорхой, өт авгалдай жоом. За, тэгээд хэрвээ гоё амттай байвал күүжу жанд дүрж идэнэ. Тэгээд араас нь кола ууна. Хэрвээ бүр идэж чадахааргүй байвал араас нь газ ананас идэнэ. За, тэгээд юуны магад огиж магадгүй гээд нэг уут авчлаа. Уут тавьчлаа. За, тэгээд одоо ер нь бүгдээрээ хүлээгээд яг хуу эхэлцгээе. Тэгээд эхлэе. За, тэгэхээр одоо алинаас нь эхлэх вэ гэхээр хамгийн эхэнд ямар эвгүй юм бэ? За, юуны маа? Колог эхлээ ахалж. Юуны маа? Колагоо аягалчлаа. За, хамгийн эхэнд юу яана? Хамгийн жижигхүүтнээс нь эхэлж идэж үзэх үү. Тэ? Хамгийн жижигхэн. За нэг ийм юм байна. За тэгээд Монгол хүн болж төрснөөр бүгдээрээ баярлах хэрэгтэй шүү. Энэ амт нь бол чипс шиг амтагдаж байна. Яг чипс шиг. Энэ бол гэхдээ энэ бол нэрнгээсээ чипс шиг л амтагдаж байна. Нэг амар тэгж огиж могиж заваараад байх юм бол алга. Дахиад нэг идчихье. Энэ бол дажгүй. Not bad. Хүн бол идэж болохоор гэж зөв солиорч байна. Нэг амар тэгж огиж могоол сүржигнээд байх юм бол алга энд бол. За тийм ямар ч 3-ыг авсан 3 ингэ идчихье. Энэ бол зүгээр шүү. А за тоглосон. Ингэхгүй шүү. Ингэж болохгүй шүү. За. За дараагийнх нь юу идэх вэ гэхээр царцаа идэж үзье. Чи одоо багадаа зуслан дээр очиод царцаа бариад л зодолдуулаад фокусын царцаа марцаа нэгээр энэ нэгээр нийдүүлж мэдүүлээл шоргоолжинд хаяж өгж мөгж шоргоолжинд идүүлээ зодолдоол хожигдонгуут нь солиорж өгдөг байсан. За тэгээд энэ царцаа бол энгийн зүгээр айгүй гоё царцаа байна. Маш хөөрхөн царцаа байна. Үнэр нь саяны өттэй яг адилхан үнэртэж байна. За тэгээд идэж үзье. Толгойноос нь эхлэх үү, бөгснөөс нь эхлэх үү? За толгойноос нь эхлэе. Яа. За. Яа, ёо. Йоо. Энэ яг нэг толгойных нь яг энэ ийм байдаг шүү дээ. Тэрэнд нь яг энэ жавж ингээд хүрсэн ингээд ингэсэн чинь шүү дээ. Эвгүй байна. За энэ бол амт нь бол нэг шорлогны нэг түлэн хэсэг байдаг даа нэг жоохон зах хэсэг нь түлэгдсэн байдаг. Тиймэрхүү л амт өгдөж байна. Энэ толгойг нь бол тэгэхдээ идэхэд бол жоохон эвгүй юм. Яг нэг урд нь идэх заваан юм хүрээд байх юм байна. Not bad. Энэ бас тэгж нэг амар яагаад байх юм бол биш байна. Амар эвгүй тийм хэцүү юм бол алга. За хоёр дахь идэх чинь. Толгойг нь авчи. Толгой нь жоохон эвгүй юм байна идэхэд. Оо энэ хараа. Хоолой нэг энэ одоо ингэ нуруу руугаа явж байгаа юм ааш. Ийм гараад ирдэг. Гэнэ. За толгойгүй царцаа. Фокуслаарай. За. Толгойгүй царцаа идье. Хөлнөөс нь эхэлж идэх үү? Хөлийг нь эхэлж ид. Зүгээр шүү. Зүгээр байна. Тун дажгүй. За царцаагаа идчихнэ гэдэг чинь бол тэгэхээр царцаа саарч гайгүй амт л даа хүмүүс бас иддэг байх. Энэ хар хорхой жоон мэдэрэл жоохон сэжиг хүргэж байна. За тэгээд царцааныхаа бөгсийг идэцгээе. За энийг ингээ хүүжиж жангоо жоохон түрхээд идчихье. Тэгэх юм бол яг сайхан. Ээ за. Хүүжиж жантай. Энэ царцаа бол нэг тэгж идээд явах зүйл бол биш байна. Эвгүй юм байна. За, ундаагаа дүүргээе. За одоо ч гоё болж эхэлж байна даа. За одоо бүгдээрээ за энэ авгалдааг идэж үзье. Энэ одоо авгалдаа ч юм уу юу чи харагдаж байна та нарт. Ой за яг. За энэ дотроо юутай бол эхлээд нэг задалж үзье байж байгаарай. Тэгэхгүй бол бас дотроос нь юу ч гараад ирэх юм билээ. Дотор нь юу ч байдаггүй юм шүү дээ. Энэ хараа ийм шар юмнууд байна. Энэ одоо бодвол уураг муураг юм хайш. Энэ одоо хайш бүгд адилхан амтлагчаар гуссан юм бах та. Бүгд үнэр нь яг адилхан үнэртэй юм. За идье. Энийг хаяад явах тий. Идчихье. Онгойлгож байгаа л идчихэж байгаа гэсэн үг шүү. За. Хөөрхөн авгалдай. Ларва. Ларва гэдэг эцэг. Хөөе. Энэ нэг тийм самар шиг амтагдаад байх юм. Нээрэн гэсэн. Нэг самар байд. Нэг самар шиг л амтагддаг юм байна. Ихт нэг тийм тослог. Энэ аймар үеиг юм байна заяа. Ингээд нэг одоо юу гэдэг юм бэ? Энэ ямар ч хоол шиг амтагдчих нээрэн гэсэн нэг аймар Энэ бол энэ хэсэг сонин юм байна. Яг тэр За. Энийг би тэгж идэхгүй. Яг гоо амт нь бол тийм гаж амт алга заяа. Гэхдээ дахиж идэхгүй энэ бол дахиж идвэл хордлого гусч магадгүй юм. Эвгүй юм байна. Энэ бол эвгүй юм байна. Энэ бол их эвгүй юм байна. За одоо бүгдээрээ жом идэх үү? Жом идэцгээе. За над дээр фокуслаад байна. Яг зөв. Аль вэ камер минь? За энэ хөөрхөн жомыг идэцгээе. Шүдэн завсар нэгнийх нь юм орчлоо гэж. За. Энэ ч яах вэ? Иди иди. Энэ гэхдээ толгооноос айгүй таалагдахгүй байна. Толгойг нь авчих уу? Толгой энэ яг энэ ингэдэг юм ингээд айгүй муу харагдаад хийлмэл. Яг сах яг ингээд толгойг нь авч байгаа л гусч. За. Төлөө. Энэ дахиад яг адилхан үнэртэй. Энэ бүгдийг нэг тосонд хусчих юм бах та. Үнэр нь бол бүгд адилхан юм а. Доторх амтнууд нь л жоох өөр юм байна. За. Иди. За үнэрлүүнээс за одоо маяглаад явах тий, тий. Энэ гэхдээ гэрлэнд харагдчих ш доторх нь. За тэр ч. За. Яаж будаа байсан бол тий. Будаан дундаа гусч. За тэр ч. Яа, юу идээд нэ? Яа. Гэхдээ Монгол төрснөөрөө баярлах хэрэгтэй. Нээрэн гэсэн. Сайхан таван хушуун малынхаа махыг идээл. Жаргаал. Энэ бол үнэхээр муухай байна. Маргааш хордлогонд орч за ирж муу ирлээд явах. За энэ одоо сүүлтэй амьтан байна. Бөгснөөс нь хоёр ширхэг сүүл гараад ирсэн юм байна. Хатгуур юм шүү. Бараг хатгадаг амьтан юм шүү. Зүг юм уу юм хайш. Зөгий биш энэ. Энэ гэхдээ аймар том далавчтай юм байна уг нь. Тэгээд далавчаа ингээд нуруундаа наагаад үхчихэж. За бас л угаасаа адилхан, үнэр нь адилхан. За тэгээд идэцгээе. Би энэ хар хорхой. За тэгээд энийг идчих юм бол хар хорхой мэлхий хоёр үлдлээ. Энэ гэхдээ би яг ямар амьтан гэдэг бас сайн мэдэхгүй байна. Ямар ч тач нүд нь бол над руу харж байна. Нэг аймар тийм ийм шүд алга тэгэхээр шууд идчихье гэж бодлоо. Би юу идээд нэ? За уучлаарай гэж. Идчихөө идчих. Чэчэж гин. Зүгээр л нэг ингэдэг дээ нэг чипс идэж идэж нэг хуруугаа долоодог доо. Нэг тийм л юм амтагдаж чинь заяа. Энэ чипсний тийм амтлаг л амтагдаж байна. Ёстой муухай байна. Их сонин юм байна. Энэ бол нэг тийм сонин л амьтан байна. За хар хорхой. Энэ одоо тэгээд юун гадуур нь цагаан юм хум болчихсон юм дээ заваарсан. За энэ байна. Сайн уу? Яа. За одоо энийг л идчихвэл тэгэл бараг дууслаа шүү. Дууслаа. Яа, энэ хар хорхой гэхдээ аймар муухай харагдаад байна. Яг ч бусдаас хамаагүй царай муутай харагдаад хар өнгөтэй болохоор шүү дээ. Үнэр нь бас л адилхан байна. Бүгдийг нэг тооронд хийсэн болохоор адилхан үнэртэй болсон юм болов уу? Тус тусад нь хийгээгүй шүү дээ. А тэгсэн байж бас магадгүй юм байна. За хар хорхойгоо олон юм солиор хөдөлгөөн идэцгээе. Я, энэ ёстой муухай маа. Энэ бол ёстой муухай маа. Э. Энэ хар хорхой бол ёстой муухай маа. Ой. Одоо тэгэхдээ нэрнгээсээ яг дотор жоохон бэмбэгнээ сонин болж байна. Яг нэг ёо. За энэ хар хорхой бол ёстой заваан юм байна. Йой. Чадахгүй нэ дахиж идэж. Йой. Энэ хар хорхой бол ёстой заваан юм байна. Бусд нь нэг зүгээр шаржигнаад идсэн чинь энэ болохоор нэг сонин зөөлөн тэгсэн нэг сонин юм. Дахиад нэг байна. Гэхдээ би нэг идэхгүй. Энэ бол ёстой заваан юм байна. Аягүй муухай амттай юм байна. Яа. Энийг идэхгүй. За. Хамгийн сүүлийнх. Больё. Би дахиж ёстой хэзээ ч юм новш мэдэхгүй. Би зүгээр л будаага чипстэй идэнэ. Тэгэл болоо. Үнэхээр больё. Энэ хоёр мэлхийг гэсэнд идэхгүй зүгээр нэг нь идье. За тэгээд энэ яаж яхад нэг муухай дарвалзаад ингэж байгаад үхчихжээ. Халуун тосонд ороод яа гэж үхсэн юм шиг биш зайлвал. Йоо, энэ арьсных нь толбо молбо нь харагдчих шít. Энэ таван цул нь авцсан юм бах та. За авцсан юм шиг. За идье. Одоо өөр арга үлдээгүй идье. Энийг сайхан хоёр гараар барьж байгаад наа. Энийг ийж. За. За мэлхийгээ идье. Хөлнөөс нь эхэлнэ. За энэ өвдөг нь ямар тач аарцгаараа салж гин. За, би харуулж байгаа сайхан. За. За, эхлээ сайхан хөлийг гараас ингэж хүчжээ ядаргаатай. За, бас нэг өвөрмөц амт байж шүү бусдаас өөр. Саяны идсэн юмнууд бүгд гэхдээ үнэр нь бол яг адилхан за юу. Амт нь бүгд шал өөр. Энэ нөгөө нэг Энэний амтлагч нь бол арай хурц амтлагчтай байна. Энэ бол амтлагч нь бол арай хурц юм байна за юу. Яг зажлаад дууссаны дараа аманд ингээд час гэж жоохон халуун ногооч юм нэг тийм үлдчихээн. За, хөлийн уятан бүтнээр нь гусч бай дөө. Энэ их яс мастай болохоор их зажлуур байна. Яа. Загасны яс ингээд хатгаад идэв штэ ам. Яг тэгж хатгаж юм байна. Энэ махтай байна. Зажил дуусахгүй шүү. Зөөлөрж. Яг нь ус гараад байна. За. Хавиргыг идэх үү? Тэгээ хавиргын тийж цээж хэсгийг идэх үү? Хөлийн нийтээ үзчихлээ, одоо болно. За. Идээ. Нуруунаас нь жоох нэг хасчих та тий. Аа. Тасалт ёо. Үгүй. Энэ зөөл юмнууд нь ёстой заваан юм аа. Тү. Толгойг нь бол идэж чадахгүй мэн үнэхээр. Үнэхээр чадахгүй юм боли. За байж. Энэ бол үнэхээр заваан юм байна. Бах мэлхий бол. Үнэхээр энийг бол идэж чадахгүй байна. Яг энэ зөөл яг ингээд сая яг ингээд хүзүүнээсээ доош ингээд цээж хэсгийнх ингээд айгуу жоохон зөөл юм байл л да. Хөл нь бол ингээд цосондоо бүр шарагдаад ялз болчдөг юм байна. Тэгээ хөл бол идэхэд бол нэг асуудал. Яг энэ зөөлийн одоо энэ доторх юмнууд нь харагдаж байна да. Энэ мах нь ч юм уу юм ч бүн заваан. Энэ өстө заваан юм байна. Яа. За болио. Энийг бол чадахгүй байна. Яа, өстө юу ч идээд байгаа. Новш гэж. За, энэ хөлийн одоо тэгээд бас яах вэ? Идчих үү? Идэд тий. Хумснаас нь хэлж идэх. Хөл нь гайгүй байгаа юм аа. Яа, за. Гэтэ одоо болио. Ямар ч тач би бол нилээн идлээ шүү. Бүр. Яа. Аа. Ундаа аваад болохоор ихрээд байна. Уучлаарай. Йоо, за. Тэгээд ямар тач маш хэцүү юмны ард гарлаа. Йоо. Дотор аймар муухай байна. Аймар сонин болд юм. Тэгээд үнэхээр муухай байна. Тэгээд ёо, яагаад тэгээ тэгээд байгаа юм бол. Энээс идэцгээе. Хам боргоцоо. Тэгээд Тайланд улсаас та бүхэнд энэхүү бичлэгийг хүргэлээ. Гэхдээ одоо надад дахиад. Баахан өт байна. Хаяна. Зүгээр л хаяна. Эсвэл хүнд өгнө. Манай жолооч идэхгүй бол өгөөрэй гэсэн нэрээ. Жолоочд өгөж болох юм байна. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан хүмүүстээ баярлалаа. Их муухай муухай сонин сонин юм идэж үзлээ. Тэгээд дотор бол үнэхээр сонин болдог юм байна. Нэг тийм яг нэг хордлогонд орох гэж байгаа юм шиг мэдрэмж төрж ийн заяа. Дараагийн бичлэгээрээ хэрвээ энэ бичлэг та бүхэн таалагдах юм бол дараагийн бичлэгээр бас матар, могой өөр юу гэж болох вэ? Бас эсэн бусын юм идэж болно. Эндээс бол олдоно заяа. Зүгээр easy олдоно. Тэгээд зүгээр амсаад амсаад явчихад бас гайгүй юм байна. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзацгаая. Бүгд баяртай.